манай студиуд дуучин соёлын төрөгний ажилтан Ган Төмөр урилга өглөө авч ирсэн. Сайхан амарсан өглөөний мэнд. За өглөөний мэндийг хүргэе. За юун төрөнд энэ сайхан уран бүтээлээрээ бидэнд бэлэг болсон танд баярлалаа. Энэ уран бүтээлийнхээ талаар манай бас танилцуулахгүй. Одоо хэн болгоны ийм аманд аялагдхаар ийм сайхан уран бүтээл ээ. За тэгэлгүй яах вэ? Нийт төлөө зүсгчтэй бас энэ өглөөний мэндийг хүргэе. За тэгээд уран бүтээлийнхээ талаар ярихад бол за энэ дуу маань сая 24 онд хийгдсэн туу шинэ уран бүтээл. За тэгээд ховдын яруу найрагч за малчин залуу байдаг л та Атхан Баатар гээд. Атхан Баатарын шүлэг Монгол улсын соёлын төрөний ажилтан Цэнгэрд нутгийн аялалгүй одоо бие хөдөө амьдрахаар явлаа гэж уран бүтээл байна. Тэгэхээр шинэхэн уран бүтээл одоо цацаад удааг л гэж юм да. Дууны утга агуулга гэдэг бас айгүй чухал байдаг тийм учраас одоо орчин үед залуучууд яг нөө олон нийт төвлөрсөн хот нийсэл бараадах болсон. Тэгвэл эсрэгээр би хөдөө явах амьдрахан байна гэдэг энэ зүйлс бас өрөөлсөн гэдэг нутгаараа бас их сайхан уран бүтээл болж өгсөн байна. Залуучуудад бас нэг энэ тал дээр бас нэг бодуулах тал дээр юм. Тийм. Одоо ер нь тэгэл нийслэл хот маань ямар байгаа вэ? Хэн хэнгүүл мэдчихэж байгаа шүү дээ тийм ээ. Тэгээд ер нь бол төлхөө одоо манай үеийнхэн бол бас нилээ хөдөө орон нутг руу гараад эхэллээ л дээ бас. Тэгээд тэр ч утгаараа бас энэ хотын бас төвжрээ энэ стресстэй амьдралаас бас жоохон юуасаа гэж би бас жоохон урайлах тал руугаа дуусан л та. Тэгээд хөдөө амьдрахаар явлаа гэж утгаар л манай залуучууд байна. Яг нэг хөдөө мал дээр гарахыг л бододог шүү байгаа. Бас тэр бас жоох өрөсгөл ойлтголт юм уу гэж боддөн штт. Бас одоо сумын төв дээр, аймгийн төв дээр усаахан ажиллах, амьдрах тийм боломжууд бол нээлттэй сайхан болсон юм билээ одоо үед бол. Тэгэл тэр залуучуудтайгаа л уралц туулсан да. Сум орон нутгийнхаа нөгөө хөгжилд өөрсдийн хов нэмэрийг оруулсан. Яг энэ төрөл төрлийн мэрэгчлийг эзэмшиж байгаа энэ залуучууд өөрөө очиод би ер нь юу хийж чадах вэ гэдэг энэ тал дээр бас хөгжүүлэх төв нэмэр оруулвал но тухайн орон нутгийн ч гэсэн хөгжөлд маш том юм хөрөнгө оруулалт болж өгдөг байна. Тий. Одоо тэгээд ер нь төгссөн мэрэгчлэрээ ажиллаж болж байна. За давхар одоо мэдээж манай аймаг сумд ч юм бол хөдөөтэй байх боломжтой шүү дээ. Одоо үндсэн ажиллаа хийгээд аа давхар одоо бас аав ээж дээр малаа малдаг ч юм уу өөрсдөө давхар ингээд ирж очиод та манай найзууд бол одоо тийм залуучууд зөндөө байгаа. Тэгээд ер нь манай 10 жилийнхэн чи бас ихэнх нь буцаад орон нутг руугаа амьдраад эхэлсэн шүү. Одоо тэд нар хөдөө орон нутгад ажиллаж амьдарч байгаа найзуудаараа бол бас жоохон атарах ч гэдэг шүү дээ. Тэгээд би бол яалтчгүй энд ингээл уран бүтээлээ хийгээд бидний зах зээл бол яалтчгүй энд байгаа учраас тэгээл байж энэ. Ер нь тэгээд нэг жоохон яваад нас яваад ирэхээр гарнаа л гэж байна шүү дээ. Эсвэл бид нэр олон танд уран бүтээлчд олон залуучууд маань хөдөө орон нутгад амьдрахыг урайлсан хүүхдүүдээ гол нагаарт байлгая тийм ээ. Орон нутгад бас ийм хөгжил байна. Бид нар бас тэр хөгжилд гар бие оролцох ёстой юм а гэдгийг бас ойлголт төгөөдөг болсон. За Ган Төмөр хувьд хизэнэс дуучин болох замлыг эхлүүлв. А багдаа бас дуу уран бүтээлтэй холбоотой хөгт байв. За миний хувьд бол багдаа ер нь тэгж нэг дуулдаг байсан юм. А за. Тэгээд ер нь нэг 10 төгсдөг жилээр юм уу дуулж эхэлсэн. Нэг урлагийн үйлчлэг гэл байдаг та урлагийн үйлчлэгт ороод тэгэл анх тоолох юм гээд авчлаа. Тэгээд яруу найр өвчтөг манай нэг найз байсан л 10 жилийн найз маань. Тэгээд найзтайгаа хамт нэг өвөөдөө зориулаад манай өвөө бас улсын хошаа авраг юм альчин хүн бит. Аяат нэгтэлчээ. Тэгээд өвөөдөө зориулаад ер нь нэг ойлаа шүлэг бичээд нэг дуу хийя. Чи найзтайгаа шүлэг бичээдэг гээд. Тэгээд манай анхны багш бид энэ одоо Өвөрнгай аймгийн Хүчмтэр аймгийн театрт дууч нар байсан. Эндэн Батгийн багш маань байсан. Тэгээд Эндэн Бат багш тэрэ анх аймгийн театрт барайл ирчээлээ шүлгийг нь бариад. Тэгээ 2 цагийн дараа буцаад дууцсан. Тэгээ таяр явж байгаа түр өдрөг. Тэгээ буцаад дууцсан чинь хамгийн анхны дуу маань Буурлах аав гэж нэртэй. Тэгээ 2010 онд бүтчихсэн юм уу? 10 жилд байхдаа гаргачихсан. Тэгээл тэр дууга одоо аймгийн студидтээ орж нэг хоол авчлаханд орсон болчоо. Тэгээл дуулаад яваад байсан л та. Тэгээ нэг 10 жилд чи бас нэг тайлан тоглолт мөн бол тэгээл хийдэг. Тим юмуд хийсэн. Тэгээд 2012 онд соёл урлагийн их сургуульд дөрөнгө тулаач мэрэгчлэр мул улсын ардын багш продюсер Ич Орлоо хөшийнхаа төртлөгт 5 жилийн хугацаанд суралцаад 2017 онд яг дулаач мэрэгчлээ эзэмшээд төгссөн. Одоо ер нь ямар нэгэн байгууллагад хариалагддгоо хувь уран бүтээлээ хийж байна уу? Тий, одоо ер нь хувь уран бүтээлүүдээ соёлын уран бүтээлүүдээ төлхөө бас хийж байна. Аа давхар бас одоо нөгөө уран бүтээлч хүмүүс чинь албан байгууллагууд тариалагдаад ажил бол бас зүгээр тийм учраас Баян зүрх дүүргийн соёлын ордон буюу одоо Жанжин клуб одоо 100 жилийн дүүхтэй Жанжин клубт одоо дуучнаар ажиллаад явж байна. Уран бүтээлийн яг ерөнхий чиг нь харахад бас л яг нутаг орон ээж аав энэ
сэдвтэй холбогдсон уран бүтээлүүд зөвлөж явах шиг байна тийм. Ер нь цаашдын их уран бүтээлийн зорилго чиглэл юу байна? Тэгэлгүй яхав. Яг гоё асуулт асуулаа. Би энэ төр чи одоо яг нөгөө хөдөө өссөн манай аав ширч одоо малчин харбагасаа мал төр өссөн хөхт учраас бас яг нөгөө нэг юм хотын одоо pop одоо юу гэдэг эстрад pop дууд уулахт бас жоохон хол л да. Тэгээд ер нь нэг жоохон одоо нутаг ус одоо юу гэдэг тий. Адуу мал аав чигэл дуулах тийм сонирхолтой. Тэгээд ер нь нэг сойст байхдаа бол тэгж нөгөө дөөрийн дуучин нар сураад байдаг. Яг дөөрийн дуучин болно гэсэн тийм бодол бол байхгүй дандаа л нэг нийтийн ардын дууд уулсан л тийм ойтон байсан. Тэгээд явж байгаа л тэгэл одоо хувь уран бүтээлүүд маань ялтчгүй тэгэл аав ээж дутаг ус ингээл ийм сайхан дуунууд л дуулах. За ирээдүйн одоо хийгдэж байгаа уран бүтээлүүд бол бас л одоо нутаг усны тухай, аав ээжийн тухай нэг тиймэрхүүл одоо дуунуудыг хийж хамгийн гол нь одоо үг яруу нэр дээр нь би маш анхаардаг. Тэгээд аа тангийн тааруулаад хамгийн гол нь одоо тийм чанартай уран бүтээл хийхийг л одоо хүсдэг тийм. Уран бүтээлч хүн өдөр бүр цаг тутамд шинийг эргэлхийлж шин зүйл рүү тэмүүлж байдаг байх л та. А дуучин хүний ер нь хамгийн сайхан зүйл нь юу вэ? Ихэнх дуучид нөгөө багтаад болдог байсан цэцэрлэг тахацаа шатуулсан гэж тэгдэг штэ. Харин та бол сүулт тийм ээ а донцоргоолаа төгсгэн алдад дуулж эхэлсэн байна. Тий. Би чинь одоо яг тэгж нөгөө багтаад болдог байж гал соёл урлагийн сургуульд гинт их орно гэж шийдчихсэн. Тэгээд яг нөгөө яа шин шалгалт малгалтаа болвол яг ерөөсөө сойст орно гэл англи хэл монгол хэл хоёр ороод тэгээд хотод ирж ур чадвар авчихсан. За тэгээд одоо энэ хугацаанд одоо 12 оноос хойш одоо сойдрлын их сургууль сураал энэ хугацаанд нь бол одоо яг нөгөө ахч нарын гадаа уран бүтээлийн одоо тэнд олтуудаар зөндөл явна л да. Одоо сүм орон нутаг 21 аймагаар тойрол. Ингээл явж байхад бол дуу уран бүтээл хийж байгаагийн хамгийн одоо сайхан зүйл нь бол тэр ард түмнээсээ одоо нөгөө алга ташилт тэр сайхан эрчүүч энергийг авах л залуу уран бүтээлч хүний хувьд бол маш гоё санагдтыг штэ. Тэгэд ер нь одоо энэ уран бүтээлдэрээ сайхан амьдралаа залуулаад явж байгаа. Уран бүтээлч байхаасаа одоо болоод одоо өөр ажил хийдэг ч юм уу гэсэн тийм бодож ирсэн үе бол ер нь байхгүй шүү. Одоо улам л одоо гоё уран бүтээл хий чанартай уран бүтээл хийгээл одоо залуу уран бүтээлч учраас бас жоохон дутлагталтай одоо юу гэх юм уу дуулсан ч гэдэм үү дөрсийн жоохон тааруулсан ч гэдэм үү тийм уран бүтээлүүд бол зөндөө байна бас ингээд нөгөө. Тэгэл тэр болгон дээрэ туршлах суугаал ингээд яваад идэм байнал л та. Одоо тэгэл ер нь бас няхуур хандаж эхэлж байна. За чанартай хийхийг одоо хичээж байна. Тэгэд одоо эрэл хайгуул гэж байна. Тэрэн дээр бол ер нь өдөр болгон л ямар хуу уран бүтээл хийх үү гэж өглөө усахтал нэг шин дуу бодож сэрдэн шүү дээ. Тэгэл тэр болгон дээр бодож байгаа жилдээ ер нь нэгээс юм уу хоёр дуу хий гэсэн тийм одоо төлөвлөгөөтэй явдیں۔ Тэгээ энэ жилэс бол бас одоо тэрийг ахиулаад ер нь бас нэг 3 4 дуу их зориг тавьчаад одоо ингээд техни уран бүтээл мөн гарцсан. За тэгээ дараачийнхаа уран бүтээл рүү орцсон гэж явж байна та. Дараачийн уран бүтээл нь ямар уран бүтээл вэ? Нууцсан шүлэг энд бас нэг хаалцсан юм шиг. Тий энэ тал дээр яг айн ол цохогддог байгаа юм. Шүлэг нь бичигдэж байгаа. Тэгээд бас нэг юм Монгол ахуга юм Монгол орн амгтанд тулсан тийм за уран бүтээл энэ жил зундаа клип нэгтчих баг. Тэгээд 8 9 сараасаа ер нь цацыг гэсэн тийм бодолтой ингээд ажиллаж байгаа. Дуучин хүн, урлагийн хүн гэдэг тайзан дээр байдаг үргэлж гой сайхан байхыг шаарддаг, зөвлөгөр дуралтай байхыг шаарддаг. Тэр дундаа ийм нөгөө хөдөө нутаг тийм ээ ард юм монголчууд их сайхан дуучин ард юм шүү дээ. Тэгээд ингээд олонд уран бүтээлээ хүргээд явж хахад за би дуучин болсон доо үнэхээр аттай юм а тийм ээ би үнэхээр зөв сонголт хийжээ энэ миний хийх ёстой миний байх ёстой газар юм а гэдэг шиг хүн зөв цагта зөв газараа байж ээж нөгөө сайхан амьдрдаг сайн сайхан явдгаа гэдэг шиг тэгж нэг бахархж исэн мэрэгчлэр амгчжсэн дурсан чавалцал тий байлгүй яах вэ одоо яг наадах чинь ярахад бол бас ийм л тийм нөгөө бас нэг багада юм сахилахгүй 10 жилдээ бас нэг жоохон юу хөөхтүүд байсан гэж ярьдаг шүү дээ одоо хүмүүс чинь бүх зарим мөхчүүд ярьдаг шүү дээ. Тэгээд тэр шиг бас 10 жилдээ нилээ тийм сахилахгүй хөвтөөсөн л да би чинь. Хөдөлгөөнтэй ер нь нөгөө багш нарыгаа за тэгэл сургуулийнхаа захирал мөхрлийг жоохон нилээ яана. Тэгээд бас нэг сургуулаасаа 3 4 удаа бас нэг жоохон их маягтай болцсон.
Тэгээд ер нь нөгөө хүмүүс чинь нэг хараад яадаг ч нэг 10 жил цэглэхгүй болохоор чинь за энэ ч тэ нэг том болоод нэг өтөхгүй л нөхөр болно даа гэж. Ер нь тиймэрхүү бодолтой. Тэгээд өөрөө сахилахгүй дээр ихэр чинь тэрэндээ бас эвлэрэх гээддэг талтай шүү дээ. Тэгээд байжсэн чинь сууйс дорол яг нөгөө урлагийн хүн болоод нөгөө тайзан дээр гараад хүмүүсийн нүдэнд ил болоод ихэр чинь яалт ч юм ингээд өөрийгөө одоо нэгт бол би явж явах байтал. За хоёрт бол яг тэрийгээ таагаад ингээд төлөвшөөд ирд юм хэлээ л дээ. Тэгээд ер нь сахилахгүйтэй л одоо би дуучин болоогүй л одоо юу хийчих явах байсан тийм сахилахгүйтэй л явж явах байсан байх. Тийм болохоор бас урлаг бол өмнөгийг хүмүүжүүлдэг гэдэг үл яалтчих одоо нээ тэгээд одоо урлагтаа маш их хайртай цаашаа одоо ингээд уран бүтээлүүдээ их тасар том тийм зорилго тавьчаал явж байна да. Уран бүтээл гэдэг бол маш олон нөө ардаа хүний хөлс хүч шаардсан зүйл гэдэг баг. Нэг уран бүтээл хийхэд хичнээн цаг хугацааг зарцуулж байна. Арын уран бүтээл хийхэд л олсон олон ажиллах шаардлага тулгардаг баг. Тий. Энд ч одоо яг уран бүтээл нэг уран бүтээл бүтэж байгаа хугацаа хэм бол бас тодорхойгүй. Одоо ингээд нэг амархан бүтэж байгаа шүү байна. Ер нь нэг өдөр аянд бүтээд нэг өдөр хоолойд ороод за маргааш нэг клипэндэ гараад ингээд нэг 7-оос 10 хоногийн дотор бүтэж байгаа шүү байна. За бүр одоо ингээд жил дамжаад 2 жилийн хугацаанд бүтэж байгаа шүү байна. Одоо надад бол хамгийн амархан бүтсэн бол аав хөрг охин ингээд хамгийн анхны уран бүтээл мань байдаг. Маш хурд хугацаанд бүтэж ирсэн. За тэгээд бас 2 жил дамжиж байсан туу байна аа. Тэгээд мэдээж одоо урт хугацаа, богино хугацаанд одоо хийгдэж байгаа ч гэсэн арын албанд ажиллаж байгаа хүмүүс бол маш их одоо байгаа шүү дээ. Тэгээд хамгийн анхны дамжлаг бол одоо ялтчихгүй нөгөө шүлэг яруу найраг бичнэ. За дараа нь хоолой хөвчлөгийн дор нарамжрах хөгжмөө хийлгэн. Энэ тал дээр бол студи бас нэг 3-4 хүмүүс ажиллана. За тэгэл оркестр бичүүлэх юм бол тэр 20-30 хүн ажиллаж байгаа шүү дээ. Тэгээд клипний ажил дээр бол ялтчихгүй хүмүүсийн одоо ойр тутны хүмүүсийн туслалцаа бол ялтчихгүй их орд. Одоо ар гэрийн юм маань бас туслана. Тэгээл найз төхтийнхөө одоо юу гэдэг өдөө орон дотор уяваал клип авлаа гэтэл найз төхтийн унаа тэр хэрэг болно. Энэ тал дээр бол бас хүн хүчний асуудал бол баггүй орно. Хөрөнгө мөнгө сэтгэл зүй одоо маш асар их одоо зөүлүүдээс л уран бүтээл маань ингээ гардаг та. За баярлалаа. Танд уран бүтээл амжилт хүсье. Бас Монгол төмнөө баясгасан, аманд үргэлж аялагддаг, цаашлаад бас амьдралд нь тийм ээ уран зориг өгөхөөс олон сайхан уран бүтээлэг хийгээсэй гэж хүсэж байна. За баярлалаа. За урилга хүлээвсэнд баярлалаа. За баярлалаа.